Маа сайн байцгаа нь үзэгчтэй сонсогчдоо Төвшөөгийн подкаст эхэлж байна. За Төвшөөгийн подкаст энэ удаа хадагтай дөлгөөнийг зочноор өрийн оролцуулж байна. Дөлгөө минь ганцаараа биш ээ. Гэтсэндээ миний охиныг тээж яваа гэж тий. За тэгээд өнөөдөр бас дөлгөөнтөөгөө суугаад сайхан подкастаараа ярилцах тийм бололцоо гарч ирлээ. Одоо би тэр чи одоо хоёр талдаа завгүй явсаар агаад өнөөдөр нэг сайхан тухтаа сууж байгаа. Тэр яагаад ингээ хоорондоо подкаст хийх ингээ болдог вэ? Хоёулаа подкаст хийхээр ингээ мэдэж авсан зүйлсүүдээ, ажиглаж харсан зүйлсүүдээ ингээл хөш хоёулаа энэ подкаст нэрээр ярил л да. Хөө энэ ямар сони юм бэ? Ингэдгийм бэ штэ гэд ойлгож авсан бас зүйлсүүдээ би тэр ингээ аль болох подкаст хийхээс ингээл бодоол. Тэгэл тэр сэдвүүдэрээ эргээгээл ингээл подкаст хийгээл ингээл дараалал гаргахыг боддог. А тэгээд бас тэр болгон бас цаг зав хүний нутагт ажил хийхгүй бол болохгүй ингээд цаг зав таарахгүй байсаар аа өнөөдөр нэг сайхан ховслын тохиронд бүрдээд подкаст хийх юм нэгсэ алтан акшин олдож байна. За энэ удаа сэдв юу бэлдсэн бэ? Дөлгөөнөгөр тий. Харин энэ нөгөө юу бэлтгэж байна? Өөрөө өөрийгөө үнэлэх хүндлэмж, өөртөө ихтгэлтэй байх тухай миний ард сүйд нөгөө нэг бас подкаст хийсэн мэсэн дээ. Гэхдээ одоо энэ өнөөдрийг болохоор өөрөөгөө үнэлдэг үнэлэмжийн тухай зайлшгүй ярих хэрэгтэй байна гэж би бодсон. За. Тэг яагаад ингэж бодсон бэ? Би шууд ярьчих уу? Шууд ярьчих уу? Яг ингэ сүүлийн үед инстаграмаар, фейсбүүкээр зөндөө хүмүүсээс ингэ мессеж авч байгаа. Тэг ирж байгаа мессежүүдийн дийлэнх нь болохоор ерөөсө хоёр л хуваагдаж байна. Оо гур хуваагдах юм байна. За. За тэг нэг нь болохоор хамгийн ихний эрдэг нь болохоор дандаа өөртөө ихтгэлгүй байгаагаасаа болоод өөрөөр амар даавар үнэлдгээсээ болоод хүмүүс ингээд проблемуудаа ингээд аюух надруу бичдэг. Тэгвэл яагаад надруу бичиж байгааг сайн ойлгохгүй байгаа. Яагаад гэхээр магадгүй надад итгээд зөвлөж чадах байх гэж найдаад л бичиж байгааг гэж би бол ойлгоод байгаа. Тэг яг үндэ болохоор би ч нөө мэрэгчлийн сэтгэл судлаач ч юм уу янз бүрийн тийм хүн биш учраас хүмүүс янз бүрийн тайлбар өгөхөөс зайлсхийгээд өвтөх ингээд за би энийг сайн мэдэхгүй байж гэдэг юм ингээд өнгөртөх байхгүй. Тэгээд энэ нэхвчлэн дандаа өсөр насны эсвэл яг ид залуу байгаа эсвэл яг үеийн байгаа эсвэл одоо гэр бүлээсээ салцсан байгаа ч юм уу тий. Яг иймэрхүү эмэгтэйчүүдээс айгүйх юм асуултууд ирж байна. Бас банднараас их ирж байна. За най зөхөнд хаягдчихлаа, тэгчлээ, ингчлээч гэдэг юм уу. Айгүйх юм мессежүүд ирээд байгаа байхгүй эсвэл үед. Тэгээ би дотроо бодоо за энэ талаар зайлшгүй ярих хэрэгтэй юм байна. Хүн болгонд ингээл нэг өөрөөрт нь таруулаад хариулт ингээд бичих гэхлээр цаг чих орно, тайлбар хийх шаардлага чих гараад байна. Тэгээ тийм учраас би энэ талаар зайлшгүй ярих хэрэгтэй байна. Энэ зүйл надад өөртч маань тохиолдчихсэн, магадгүй миний ярьц тохиолдчихсэн байж магадгүй өөртөө итгэлгүй байх юм байдал. Тэгээ тийм учраас би өнөөдөр энэ талаар ярья гэж санаачлаг гаргасан юм аа. За. За тэгээд таны тэр бэлдсэн ч гэдэг юм уу, аль эсвэл энэ талаар одоо өөрөө хуваалцъя гэсэн юм ийм одоо чам руу мессеж өгсөн хүмүүсээс болон би бас сонсхийг хүсэж байна. За надруу ингээд сая сүйдэл гэхэд зүгээр хамгийн сүлийн нэг жишээ хэлээ. Өмнө нь бол ингээд ирчихсэн мессежүүд байсан. Бас л яг өөртөө ихтгэлгүй байгаас хамааралтай юм мессежүүд уртур мессежүүдийг явуулсан байсан. За тэгээд тэр нь болохоор нэг охин байсан л да. Тэгээд тэр охин өөрийгөө би тэр охины одоо инстаграм руу нэрээс орж үзээгүй. Хаяг руу нь би альбаар орж үзээгүй эхлээд бүх мессежийг уншиж дуусаад тэгээд тэр охины өөрийнх нь бичсэн өөрөө өөрийгөө ингээд дүрсэлж бичсэн юмнууд байсан байхгүй юу? За. Би өстө амар бүдүүн тэгээд танараа би ингээд амар хаацгүй би дандаа тэгдэг гэл ингээд өөрийнхөө тухай амар хэм уртаа сур тэмчсээс. Би тэгээд бүр цаг гаргаж аваад ингээд бүр зориулаад уншлаа нэг нэгэнгүү. Тэсэн чи тэр охины яг хэлсэн болгоноор би ингээд төсөөлөхдөө миний нүдэнд ингээд шууд тэр охины ингээд ерөнхийн ингээд араамаар гадарч байгаа байхгүй төрсөл. Тэгтэл миний төсөөлсөн нь болохоо тэр охин амар бүдүүн нилээн бүдүүнээр ингээд төсөөлөгцөн тийм мажик гэж би төсөөлсөн. Тэгээ тэр охины баймар царамтай гэж төсөөлсөн. Яагаад гэвэл тэр охин өөрөө тийж төрсөлсөн өөрийгөө. Тэгээд ингээд өөрийгөө би маш солид орой юм уучраас намайг хүмүүс ингэж дээрлэгдэг. Ийм би ийм хүнд хэцүү амьдралыг тулсан ингэсэн тэгсэн гэхэлэн би бүр ингээд нүдэндээ нөгөө охины чинь төсөөлөхтэй юм намхан нилээн мариалаг тэгээд хөлний юм мааж байгаа юм байна. Чи одоо төсөөлсөн болгоо тэр охины хэлсэн үг шүү дээ. Тэгээд ингээд тэр охин ингээд ийм одоа нүүр нилээн л одоо асуудалтай юм байна гэдгийг ойлгоцсон. Тэгээд тэр охины бүр харцны үртэл ингээл багы нүдэн тархиж байгаа байхгүй ингээл ийм ойтгартай үнэн жийсэн ингээл ингээл ингээд.
Ингээд төсөөлөлт дуусчаа, ингээд бүгдийн уншилт дуусчаа, тэр охин тохиолдсон бүх тэр ингээд хэцүү явдлуудыг нь би бүгдийн уншилт дуусчаад ер нь ямар ах юм болоо одоо орч харъя гэд. Тэг би ингээд эргүүлж хариу бичихээс өмнө хөрсөл итгээд ингээд ийм урт юм мессеж чат нь би нэг ч хариу бичгүй өдөөс нь ингээд орхиж болохгүй гэд. Тэглэж энэ охин чинь ингээд бас залуу охин байгаа учраас магадгүй өөр ярих хүн байгаагүй хаа гэл Instagram руу орлоо. Зургийг нь хараад Facebook руу орлоо. Зургийг нь хараад би зүр шокнд орсон. За. Шаал өөр хүн. Аха. Яг өөрийнх нь зураг нь муу юм уу? Мөн. Аха. Би тэг ингээд ороод харсан чи бүр шаал өөр хүүхэд. Тэгээ миний харснаа тэр зургийг нь харсан чинь аир хөөрхөн давхраатай юм өдтэй заяа. Ингээд хөөрхөн инээц ингээд бүр царайнд нь цаанаас нэг тийм ингээд гинэн томоогүй тийм төрхтэй. Уртаа гэж юустэй ингээд өсөө хоёр талдаа шүлжээд ингээд яц би ингээд нэг зургийн шууд нүдэн тусч байгаа байхгүй. Тэгээ тэр охин амар аз жаргалтай инээц ингээд. Тэгээд за дараагийн зургийг нь үзлээ. Би нөө амар тарган марган ингээд сүлцээсэн чинь нөгөө охин чи юун тарган. Ерөөсө тарган биш. Тэр үсрээл тэр охин нэг 50-д 60 хилтэй л ах. Тэгээ тийм аймаг намхан биш, майжгах биш. Миний төсөөлснөөс бүр ингээд тэс өөр. Тэгээд тэгээ би тэр охины зургийг харчингуудаа Oh my god, энэ охин яагаад өөрийгөө ингэж төрсөлж байгаа юм бэ гэд. Ингэж амир өөрийгөө доош нүнэлж болохгүй шүү дээ гэд. Тэгээ өөрийгөө ингэж сэтгэж бодож байгаа юм чинь хүн чинь баян хүнд тэр ингээд ойлголтыг хүн болгонд өгдөг байх нь шүү дээ. Одоо надад л танихгүй хүнд ингэж мэдрүүлж байгаа юм чинь ойр тойрны хандаа ингээд би я зүг би тийм би юм ч гэдэм үү. Эсвэл намайг тэд нар дээрх би эсвэл би тарган би юм гээд эргэн тойрныхоо хүртэл одоо ингээд баг тэгэж итгэтэл нь л одоо төрсөлж ярьж одоо ойлгуулахар байгаа байхгүй. Тэгээ би тэр охин руу бичээд за миний дүү чи би чиний ингээд бичсэний чинь уушчаад чамайг бүр ийм юм гэж бодсон. Ингээ ороо зургийг чаарсан чинь бүр эсрэгээр байна. Чи үнэхээр хөөрх охин байна. Тэгээ чи ийм юм өөртөө ингэж итгэлгүй аж өрөөсө болохгүй гээд. Тэгээд чи өөрийг ингээ сайн хаар өөр өөртөө итгэлтэй бай. Хүмүүст чи яг энэ шигээ ингээд яа надад битсэн шигээ чи хүмүүст өөрийгөө ингэж ойлгуулж хайрцах юм бол хүмүүс чамайг яг л тэргүүрч үлээж авч хайрцаж. Ингээ чамайг чи өөрийгөө хүндлэхгүй өөрийгөө үнэлэхгүй байх юм бол хүмүүс угаасаа чамайг хүндлэхгүй. Жишээлбэл одоо би зүгээр нэг жишээ татсан байхгүй энэ жишээг бас ингээд яг одоо сонсож байгаа өөртөө итгэлгүй байдаг хин нэг юм байвэл бас сонсох хэрэгтэй гэж бодож байна. За нэг одоо хоёр охиноор жишээлүүлээ. За нэг охин нь болохоор одоо ингээд маш эрүүл зөв хаалдаг охин байлаа гэж бодъё. А нөгөө охин болохоор юу ч хамаагүй иддэг охин байлаа гэж бодъё. За энэ хоёр хүний ялгааг зүгээр л би зүгээр хоолоор жишээлж байгаа шүү за. Тэр одоо эрүүл зөв хаалдаг гадуур явахтаа ин хоолоо үргэлж зөв сонгодог юм гээд байхлаар эргэн тойрных нь хүмүүс өөр ирэхгүй даагаад за энэ маань ингээд буруу хаалт хүмүүс одоо бас энд нэг хоол унт хийж өгөх гэхлээр хоол мал идэхгүй ээж магадгүй голоод тий за энд хин ирэх гэж байгаа одоо ганаач гэдэг нэг хүмүүс ганаа ирэх гэж байгаа зориулаад одоо зөв хаалт гэм чи зөв хаал нээхгүй болохгүй цаа чин тэргээд өөр ирэхгүй эргэн тойрных нь хүмүүс тэр хүнийг өөрийгөө хэрхэн үнэлж байгаас шалтгаалаад дагаад тэр хүнийтэй харьцаж эхэлж байгаа байхгүй. За тэгээ мэдээж л одоо ингээл амар ингээл юу ч хамаагүй наатах чи идчихдэг юм а энийг ингээд дүлчиж гэдэм хизээч хүнд гэж хандахгүй энэ мэтчлэн ингээд эргэн тойрны хүмүүс нь тэр хүн өөрийгөө хэрхэн хайрлж өндөлч чинь дахаад ингээд ингээ баг багаар ингээл бүх юм өөрчлөгдөв л хөндлөгдөд эхэлдэг. А тэгвэл нөгөө охин дээр нь одоо за зулаа гэл нэг хүн байлаа тэр ингээл юу ч хамаагүй идчихдэг те а зүгс би сте юу ч хамаагүй идчихдээ шүү дээ гэл ийм охин байлаа гэж бодъё. Тэгвэл одоо ингээл нэг айлт очихор боллоо гэхдээ л одоо танил татных нь хүмүүс нь өө цаачаас юм голохгүй идчихдээ шүү дээ гэл юу ч хамаагүй тий хэвгүй юм байна. Наадханд юу ч хамаагүй өгсөн идчихнөө гэл те. Гих мэдчлэн хүн өөрийгөө юу гэж ингээд бусдад ойлгуулна. Бусдад өөрийгөө яаж харуулна? Яаж ингэж өөрийгөө тайлбарлаж одоо үнэлүүлнэ? Хамгийн гол нь өөрөө өөрийгөө л яаж үнэлэхээс бүх юм шалтгаалаад байгаа байхгүй юу? Нэгдүгээр. Нэгдүгээр. Аа, эрүүл зөв халж гинэ гэдэг чинь тэр хүн өөрийнхөө биеийг үнэлж гинэ, хайрлж гинэ. Дагаад эргэн тойрны хүмүүс бас л тийм болж гинэ. Тэр хүн хайрлж гинэ. Тийм. Юу ч хамаагүй голохгүй дэн гэж хэлээд одоо биендээ хортой юу ч хамаагүй идчихэж байгаа тийм хүн байвал. Хонсон, хуурсан. Тийм. Тэгэхээр чи нөгөө эргэн тойрны хүмүүс нүртэл тэр хүний биеийг хайрлахгүй, хайрахгүй болчихсон. Эндээс ингээ зөв жишээлээр ингээ харахлаар бид нэр өөртөө яаж хайрлж эхлээ хамгийн түрүүнд л өөрийгөө хайрлах хэвээр өөрийгөө хүндлэх хэвээр үнэлэх хэвээр тэгж дараа нь хүмүүсээс чи намайг хүндлээч чи намайг хайрлаач чи намайг үнэлээч гэж ингэж хэлэх хэвээр байна гэж би олс үлээд бодоод байгаа байхгүй. Тэгэл би ч гэсэн энэ алдаа гаргадаг. Заримдаа ингээл өөрийгөө хайрлахаа байцсан юм өөрийгөө үнэлэхгүй байчаад тэгэхэр чи яаж хүмүүс намайг үнэлж хүндлэх юм бэ?
Зарим хэлт ингээл хүнээс нэг үл хүнд итгээд байгаа ч юм шиг мэдрэмж авчаад ажил дээрээ ч юм уу те. Тэгч юм тийм үе яана мөн хөндлөхгүй бас ямар сони юм аа ингээл ингээл бодоод байгаа юм. Би өөрөө өөрийгөө тэр хүнд хөндлөөлөхгүй байхаар тийм өөрийгөө хажууданд орд үтсэн байдалтай байцсан ч юм уу те. Тэгэл ийм бүхнээс ингээл харангууд яг л ийм юм байна да гэж бодоод тэд манай Монгол юм ихтэй хүмүүст ялангуяа дандаа ингээд өөрөө өөрийгөө ингээ баг доошо өнлүүлэх зүйлүүд өөртөө ихэвчлэн хийгддэг юм шиг санагддаг. Юм болгоны урдуур ордог. Ингээл ерөөсөө нөө нэргүй ажил гэдгээр ингээл хамгийн юм бүх л юмний ингээл өөртөө л урдуур нь ингээл гүзгүз ингэж ингэж жагаал дараа нь нөгөө хэдэн за за аа манай цэцгэн манд хийждэг юм аа цэцгэн манд зөвсөлчнээ. А цэцгэн манд гिचэндээ ч гэдэг юм ингээч өнгөт нь. Яагаад ингээд намайг юм болгоны урдуур да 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 гэд. Тэгтэл тэр нөхцөл байдлыг тэр юм ихтэй өөрөө л би болгоцсон ч гэдэм үү тий. Наадхан дэр чинь би бас нэг өөртөө тохиолдсон жишээ. Нэрээ энийг өшөөл авшруулж хүмүүст өшөө ойлгуулахын тулд надад бас яг нэг юм яг ингээ өөрөө өөртөө нэг тийм одоо яг дөлгөөнөгийн ярьсан шиг бас ийм тохиолдол үүссэн байхгүй. За жишээ нь ингээ за би олвол ингээ одоо энд бол Шведэд бол бас ингээ монголчуудтай ажилддаг тий. А тэгтэл бас яг дөлгөөнө хамгийн сүулт хэлсэн тэр үнэн байхгүй. Манай монголчууд гэхлээр л юм болгоныг чаддаг. Яг чаддаг байж болно. Тэр бол тэр хувь хүний мундаг чанар. А гэхдээ ажлын талбар дээр гараад ирэхээр тэр дундаа одоо гадны соёлтой энэ юу талбар дээр гараад ирэхээр манай улсуудын энэ цан чанар нь бас эргээгээд монгол хүнийг үнэлэх үнлэмжийг амар бууруулчихдаг юм шиг санагдсан. Юм болгонд гүүгээл тий. Нэг ажилд орчгоор хөрөх юм яг нэг цалин үлсийн ахиу авчих гал бичиг баримттай олчих гал ингээл хэвээр хэлсэн болгоны нь хийгээл нэг бусдаас илүү гарах гал үзэл тэ тэгдэг байх л та. Тэгэхээр яг нөгөө юутэй болцсон хойно бас нэг өөрийгөө үнэлэх тийм үнэлэмжийн цензурыг тогтоож өгөх юм шиг надад санагдсан. За одоо жишээ нь ингээд би галтгоонд ажилладаг би өнөөдөр энд тогооч гэсэн бичиг баримттай тэ тогооч гэсэн статустай энд ингээд ажиллаж байгаа байхгүй одоо тухайн ресторан да. За тэгэнгүүт чинь нөгөө нэг миний өмнө ажиллаж исэн Монгол тогооч бол тэр ресторанд бол ингээд тэр улсуудын нөгөө одоо дарга нарын гэсэн үг шүү дээ хэлсэн болгоны хийдэг тий. За тэрийг зөөгөн дэр гээл тэг гүтчихэл зөөдөг. За тэрийг ингээд одоо янзал гээл тэнгүүт тэрийг ингээд янзалдаг тий алах тэр юм ин хад гээл тэнгүүт хаддаг. Тэрийг цэвэрлэл гээл тэнгүүт шууд ингээд цэвэрлдэг. А тэнгүүт чинь нөгөө хүлч ингээд аа Монгол хүн гэхээрэл ингээд тий араас нь дахиад нэг би ингээд Монгол хүрээтэн гэл яг нөгөөтгэн шиг намайг яг үнэлж ан чи айдлах Монгол юм чи хэлсэн болгоныг л хийдэг гэж ойлгож байгаа юм. За тэгээд би тэрэн дээр ямар жишээ одоо хэлсэн гэхээр одоо жишээ нэг өдөр ингээд би ингээд яг ингээд ажиллаа хийгээл хийчихсэн. Одоо яг мань намайг хариуцж авсан дараг тэгж байгаа байхгүй. За чи энэ төлхүүрийг тэгээ одоо энэ хаалганы гадаахын хаалганыг доторх цойжин чи ингээд сольч гэтгсэн баг. Тэгэхээр би бүр гайхаад би юу гэтгсэн чи тийм чи чадсан штэ гэт ингээд өгч жоохгүй надад чи энийг солиороо гэв. Тэгээд би заа загээд тэгээд тавьчихсан. Тэгээд маргааш болоо нөгөөдөр би солиог байхгүй. Яг үндэ би ингээд ухаад солиг үл сольчих чадна л та. Гэтэ миний дургу үрээд яг тэр би тэн чин тогооч гэдэг альбом тушаалаар орсон тий. А тэнгүүтээ би яг тогооч хоол ажлыг хийгээл ингээл байж итэл одоо тэр хүн чи хэрвээ тэр хаалганы цойж можиг инээ тэрэгэд нэг тийм айгуу тийм нэг дээ надаас хэрвээ ингээд хинэ ингээд тий төвшөө найзаа би ингээд завгүй байна ч гэдэг юм ингээд гуйсан бол нэг өөр хэрэг ихтэйхэн хэлсэн бол нэг өөр хэрэг аа энэ чинь надаас гуйсан учраас би бас тий чи ингээд энийг ингээд цойж сольж мэдхүү аа чи хэрвээ болцоод та бол би ингээд чамаас гуйж байна надад цаг алгаа чиний ингээд солиод өгчөч гуйсан бол би өөр хэрэг шууд ингээд би аа тэглгүй яах вэ гэд ингээд тусна а тэгтэл ингээд нэг тийм дээрэнгөө өнгөөр айгуу дээрээс тий чи суу соль тэг ин гингүүт нь миний дургу хүрээд би үгүй гэж хэлээгүй аа заа гэ наана тавьчихаа гэдгсэн а тэгээд би нэг хонсон хоёр хонсон гурван хонсон ажлын 5 өдөр дууслаад 7 хоног өнгөрлөө нөгөө цойш солигдоогүй тэнд ингээл байгаа л баг. Тэгээд дараагийн 7 хоног маа дараг хүчрээ дахин надад асуусан баг. Яагаад энийг солиогүй юм бэ? Тэгэхээр би хэлсэн баг. Чи үнэхээр надаар ингээл солиулахыг үнэхээр хүсэж ийнү гэсэн чи тийм гэж байгаа баг. Чи энийг ингээд айгүй зөв сонголт гэдэгтээ эргэлцэхгүй байгаа зү. Би бол мэрэгжлийн хүн бол биш. Тэ? Би бол мэрэгжлийн одоо юм юм хом застдаг, тэ? А би бол зүгээр ингээд хоол ихтэй болвол яг ингээд 3 4 жил сүүлийн 3 жил ингээд хоол ихэд нэг мэрэгжлэрүү төгсөж байгаа. Би энэ хоолоо бол айгүй сайн хийж чадна мэддэг юм аа. А хаалгыг бол би ингээд мэдхгүй би мэрэгжлийн биш. А гэхдээ би бол ингээд солио тавьчих болно. Магдгүй, тэ? Маргааш би өглөө ингээд хүрээд ирсэн чинь хаалга нь онгорхоо
Ресторан дотор байгаа бүх юм алга болчихсон тий. Энэ бүх юм ингээ хулгай орсон байх юм бол уучлаарай энэ миний буруу биш шүү. А хэрвээ чи өөрөө бодоод надаар солиулаагүй солиулаа би одоо солилчих гэсэн чи нөгөө чи бодож зогсчих гэсэн. Окей окей. Чи хэрэггүй би өөрөө өөр хүнээр солилчих гэж байгаа байхгүй. Гих мэтлэн бид нар тий өөрөө өөрийгөө үнэлэмж үнэлэх үнэлэмж а дээрэс нь тэр заагийг бид нар аягүй сан гаргаж өгөх ёстой юм шиг санагдсан. Хэдий гадны нутагт ажиллаж байгаа ч гэсэн а тэнгуүчэнд маргаашнаас нь эхлээд юу н дараа дараагийн өдрүүдээс нь эхлээд манад дарах ч юм уу ерөөсө надтай харьцах та шал өөрөөр харьцаад ирж байгаа байхгүй. Одоо жишээ нь тэгэл намаг юм зөөч гэдэг юм уу тэр энийг тэг инг гэдэг юм байхгүй болчих жоо. Яагаад гэвэл би өөрийгөө тэр хүнд би нэгдүгээр тэгж өөрийгөө тэгж үнэлж байгаа гэдгээ ойлгуулж чадсан байна. Тэгээд одоо элдв бусын ян зүрийн одоо тийм ирээвэр хураавар тийм ажил хийхээс бол ингээд алга болчих. Ер нь ингээд альваа нэг юм ингээд нэг зөв юм руу нэг ойлгуулад анхнаас нь ингээд ойлгуулад бүх юмаа тодорхой олгочихор ер нь тэгэл яваан да тэр усууч тэнэг биш юм бич ойлгоод иртэл юм шиг байна. Энэ чиний ярьж байгаа тэр жишээ бол чадгүй. Чадлаа чадлаа. Өөр тохиолдсон түүхэл хуваалцлаа. За жишээ болоо арай. Яг үнэ. За тэгэхээр ингээд өөрийгөө хэрхэн яаж үнэлүүлэх ойлгох уу гэдэг чинь ингээд амар олон талаас ингээд ойлгож байна шүү дээ. Маш олон жишээ ярьж байна тийм. Тэгэхээр манай бас залуу охтууд маань бас адилхан эмэгтэйчүүд маань энэ тал дээр бас сайн бодоод өөрийгөө дахиж эргэцүүлээд би дахиад нэг жишээ ярьж үгэй. За тэр ямар ч гэхэлэр би нэг бичлэг үзчихсэн магадгүй одоо манай сонсож байгаа сонсогчид бас үзсэн мэж магадгүй ямар бичлэг вэ гэхэлэр эмэгтэйчүүдийг нэг нэгээр нь оруулаад мэрэгжлийн нөгөө нэг хүний царайг зурдаг юм мэрэгжлийн зураач хүнийг нэг одоо юу ханны хажууд цэл суулгаад бинээр тэр үзсэн. Тэгээ тэр хүмүүсийг хэлсэн. Эмэгтэй эрэгтэй хоёр өөр төрлийн хүмүүсийг оруулсан. За эмэгтэйчүүдийг нэхлээ оруулаад за та өөрийгөө төрслээрэй гэл тэр нөгөө зурдаг хүн чинь нөгөө нэг одоо ерэн сурулжилж байгаа алга болсон мэлсэн хүмүүсийн чинь төрсөл төрслөл ингээд зурдаг мэрэгжлийн хүмүүс дээ шүү дээ. Яг л тэрэн шиг тийм хүн. Ерөөсөө л яг би нэг тиймэрхүү мориод хамартай би нэг тиймэрхүү жижиг нүдтэй энэ төр гэх юм бол ерөөхдөөс та яг ингээд төсөөлж зурдаг тийм хүн баггүй мэрэгжлийн. Тэгээд нэг эмэгтэй ороод өөрийнх нь тухай ярьлаа. За. Хүү нөө эмэгтэй хүмүүсийн чи яа нөө жижиг сайжиг тайлбар нь дуустдаггүй. Би нэг жижиг миний бүх юм дандаа өөртөө хэлж байгаа юм ихтэйчүүдэн зэ. А өөрийнхөө талаар л ярьж. Өөрийнхөө одоо төрхийг дүрсэлж хэлнэ шүү дээ. Аа нөгөө зурдаг хүн бол харахгүй. Огт харахгүйгээр ингээд донд нь ингээд нэмкэ хаана байгаа аахгүй юу? Донд нь юм унжилт. Тэгээд өөрөө тэр юм ихтэй сонсоод шууд ингээд нэг зурж байгаа аахгүй юу? Аа за. Ингээд зурсныхаа дараа өөрийг нь тэр юм ихтэй чихээрээ сонсоод ямар юм ихтэй тэнд чи өөрийгөө тайлбарлаад байна вэ гэдгийг л одоо тайлбараар нь сонсоод энэ чи гаргаж зураад байна шүү дээ ингээд. Ингээд зурсан зургаа дараа нь тэр хүмүүст өөрснөө үзүүлэх байхгүй юу? Вау, за. За, тэгсэн чинь нөгөө нэг юу нэг ихч ороод суусан чинь миний хүмсэг дээр дөрлөгийн миний хамар жоохон тийм үгүй ерөөсөө заяа зүгээр ирэхтэн дэр эмэгтэй дэрэг байхгүй юм шиг яриад байгаа байхгүй юу? За. Одоо зүгээр л миний хамар жижигтэр нэг тиймэрхүү гэж хэлчихэж байна шүү дээ. Шөнтгөр нэг тийм юм жид юм уу? Тэгсэн чинь дандаа өөрийгөө голч. Тий, яг дандаа нөөнүүдийн тодцож хэлдэг байгаа байхгүй юу? Өөрөөс эмэгтэй хүмүүсийн дээлийн хин гэж хэлсэн. Тэгэл миний нэг нүд маань том, нэг нүд маань арай жижигхэн гөнгнөөхөн чи сонссноор зурж байгаа учраас нүдийн том жижигээр амар том жижиг ингээл ялгаатай зураа хийчихдэг юм уу те. Үүсэл тэр юм жидгэж тайлбарлаж байгаа юм чи тэгжил зурна шүү дээ. Тэгээд за ингээ бүгдийг асууж байгаа хүмсэг, нүд хамар, хацар те, толгойнх нь хэлбэр үүс. Тэгээ уруулных нь хэлбэр чих гэ бүгдийг асууж байгаа байхгүй. Тэгэл нөгөө хүн чи миний чихник тийм гээл миний уруул нэг тиймэрхүү дөө одоо зарим хүмүүс нь бүр би тэнчэнэ тийм үрчлээтэй энэ төр гэж бүх юм альж байгаа байхгүй. За ингэ хийж дуусныхаа дараа зургнууд нь бэлэн боллоо. За одоо тийм эргэжтэйчүүд би дараа нь яг үрдөнгөө яриа заяа. За. Эргэжтэйчүүдийг оруулаа ярилсан чи эргэжтэйс маангар өөртөө итгэлтэй заяа. Өөрийгөө муулж байгаа юм нэг ч алгаа. Тэнчэ ингэ л амар том том юм яриад. Амар баавар. Тийм. Аа би бол гой нүдтэй. Тийм барай л тийгэд ааш шүү. Гой шүдтэй энэ төр гэж. За таны ингэ төрхий гэсэн чинь ингэ л би нэг тийм хүн нэг тийм одоо тий цоглог тийм нүдтэй ч гэдэм үү тий. Завхаалаг махаалаг гэдэг шиг л одоо ингэ л амар цоглог цоглог юм яриад байгаа байхгүй. Тэгээд би нэг тиймэрхүү одоо зөвөндөө тийм ч юм ч гэдэм үү те. Миний ингээд нэгтлийн урал маань жоохон нэг тийм одоо их бүр ингээд тайлбарлахтаа би тийм ихэмсэг тийм юу таа. Тэргээл гівнүүд аяг гой гоёор хилээл. Тэг ингээд хинчэнээс ингээд
оролцсон эмэгтэйчүүд эрэгтэйчүүдээс эрэгтэй эмэгтэй хүн хоёр хүн өөртөө хэрхэн төсөөлж байгаа нь дүрсэлж байгаа нь өөртөө юу гэж боддог нь тэндээс харагдаж байгаа байхгүй. За ингээд зурулж дуусны дараа өөртөөх нь зурсан зургнуудыг ингээд өөр өөрт нь үзүүлж байгаа. Тэгсэн чинь нөгөө нэг эмэгтэйчүүд өөр өөртөө харагдаж ерөнхий төрөх царай нь байгаад идэг. Тэгтээ тэр хүүхэд өөртөө би том амартай энэ төр гэлцэн чи яах вэ? Шилнийг чи ингээл би том амартай гэж хэлсэн чинь зургийг харсан чинь зурган дээр нь өөр гин дэндүү том амартай царай хийсэн. Нөгөө хч чараа мөр өөрөө цачаад. Тэгээ нөгөө зураач нь хараад нөгөө зургийг хараад өөр гин хараад инээгээд байгаа байхгүй юу? Та ийм биш юм штэ гэдгсэн чи гүүгүү ерөнхийдөө тестэл байна л та. Тэгтээ бас арай л том амартай. Тэгсэн чи нөгөө нэг зурсан хүмүүс нь тайлбарлаа хэлж байгаа байхгүй юу? Би бол яг таны хэлснээр зурсан. Би энэ тал дээр мэрэгжлийн маш олон жил ингээд яг ингээд одоо цагдаа нартай одоо юуийн тэнд хамтарч ингээд ажиллаж байсан. Ерөнхийдөө мен зураг бол ингээд ямар ч асуудал гардаггүй. Одоо хүмүүсээр өөр хүмүүсээр одоо жишээлбэл төвшөөг дөлгөөнөөр ч юм уу ээжээр нь ч юм уу ингээд өрслүүлж хагаад зурчмууд яг л ерөнхий төвшөө гараад ирдэг гэж байгаа байхгүй. Тэгээд одоо нэг осны төвшөөг өөрөө өөрөөс нь сонсоод буцаага зурхад ямар байх нь вэ гэдгийг тэрнээд туршиж үзье. Тэгэхэд бүх эмгхтэйчүүдийн зураг одоо тэдрийн бодож яснаас нь өөр байсан. Тэгээд юунод хэлсэн. Та бүхэн эмхтэн өөртөө ингээ маш одоо доош үнэлдэг гэдэг нь тэр зургийн юунаас гарч байгаа юм. За бид тэрний дараагийн бичлэгийг үзлээ. Эрэгтэйчүүд бол өөртөө яг ерөнхийдөө л төхөлөө хэлсэн билээ. Эрэгтэйчүүд дээр нэг тийм амар асуудал бол гараагүй. Тэгээд тэр дундаас эрэгтэй эмхтэй хоёр үнийс төхөн ялгаа гарч илээ. А дараагийнх дээр нь болохоор хайртай хүмүүсүүдийг одоо хажууд хайртай хүмүүсүүд дээр төрүүлж дуруулсан. Жишээлбэл одоо ингээд нэг хамгийн одоо сэтгэл үлдсэн нь болохоор нэг өвөг суулгаж байгаад эхнэрийнх нь өвд болсон эхнэрийнх нь ингээд төрхийг нь асуусан. Тэгэл өвөө ингээд хэлж байгаа миний хань тийм үстэ инээсэн тэндээ нэг жижигхэн хонгорхан тийм хөөрхөн мөөрхөн гэл ингээд бүгдийг хэлж байгаа байхгүй. Тэр маань тэгээд нэг алсын ширцэн нэг тийм нүдтэй ч гэдэм үү те. Тэгэл аюу гойгоо ярь хэлж байгаа. Тэгтэл тэр нөгөө нэг одоо ханийга дурсаад ингэ хэлж байгаа тэр нөгөө хэлсэн үг болгоно амар гоё байгаа байхгүй юу. Тэгээл нөгөө өвгөн чинь баран ингээл ойлх гал ингээл төрсөлж ярьж ярьжгаад зургийн дуусны хандараа өвөд одоо бол зүв болч уу гэдгийг харуулж байгаа байхгүй юу. Харуулсан чи өвөөс тачхинт л ойлал. Тэгээд яг тэр минь мөн байна гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр нөгөө нэг хажууд харж байгаа хүмүүс тэгж өгөр харж байхад одоо нөгөө нэг бид нар чинь эмгтээчүүд болохоор хөвшлэн өөртөө тэгж айгуу доош нь үнэлж өөрийг айгуу их тийм өөртөөгөр хардаг юм бэ нэ лээ. Тэгэхээр энэ талар бас эмэгтэйчүүд маань бас тэгээд бас эрэгтэй хүмүүс ч бас зарим бие хүмүүс байж болно шүү дээ. Ер нь хүмүүс маань өөртхөн тухай та ер нь хэр үнэлж боддөг вэ? Магадгүй таныг өөр хүмүүс ингэ дүнгиж хараад шал өөрөөр харж байгаа та ингэдэ өөрийгөө бас хитрхийн ингэ доогоор үнэлчихсэн тий. Тэг тэрнээсээ болоод өөр өөрийгөө ингэ л аяга өмчлөхгүй яваал ин гэдгийн болов. Тэр талар нэг бодоорой. За тэгээд эн мэдчлээ ингээд бид нар өөрсдөө их өөрөөр үнэлдгийм байлээ шүү гэдгийг бодолцоод бас нэн төрөнд юу юугөө янз бүрийн хагалгаанд орох ч байгаа ч юм уу те өөрийгөө өөрчлөх шийдвэр өөр гаргах ч байгаа эсвэл ингээд бүр нэгэн сэтгэлээр унцаа одоо ямар нэгэн одоо буруу шийдвэр гаргах ч байгаа хүмүүс байгаа болвол өнөөдөр бас сайн бодоод үзээрэй. Тэгээд зөвхөн гадаа төрөх гэдгээр хүнийг одоо үнэлэхгүй танд бүхэн сайн мэдж байгаа маш олон жишээнүүд байдаг. Гүр одоо төсөөлөнгөө зөндөө олон сайхан жишээнүүдэд ямар жишээ вэ гэхээр гадаа төрхийг нь үл тоон бие бинийгээ хайрлсан гайхалтай хосууд байдаг. Тэгээд бие бинийгээ ойлгодог сайхан ах ихчдүү гэр бүлүүд ч байдаг. Гадаа төрх нь одоо тэр сайхан хөхтэй байсан байгаагүй. Эсвэл одоо тэр гайхалтай шулуун хамартай байсан байгаагүй. Одоо юу хэдин те тэр нүүрний хацарны ас том байна уу? Ирүү одоо дали байна уу? Юу хэдин те? Энэ бүхнээс үл хамааран тэр байтга асуудалтай хүмүүс бие биендээ дурлалцаад маш сайхан одоо хайр үүсгэсэн байх тохиолдол зөндөө байдаг. Та нар жишээнүүдийг бас өгсөх юм бол интернетээс хараарай. Би бол тийм асуудыг маш их мэднэ. Тэгээд эндээс ингээ харахаар ерөөсөө хүнийг бие бинийгээ хайрлах, бие бинийгээ хүндлэх энэ бүх зүйл чинь одоо шууд ингээ харах гадаа төрөх яг эхний удаад л ингээ хүмүүс нөлөөлдөг гэж болох юм. Гэтэ өмдөө бол энэ биш. Хүний сэтгэлд хүмүүс бие биендээ татагдчих дурлж хайрладаг юм байна. Тэгээд тийм болохоор хэрэв та өөрөө сэтгэлээрээ маш өөдрөг, өөрийгөө сайхан үнэлдэг, тэгээд сэтгэл санаа өөдрөг юм сайхан байх юм бол хэн бугаанч танд дурлж тэрэнд чинь татагдах магадлалтай шүү. Магадлалтай биш.
өндөр боломжтой тий. А хэрвээ хичнээн сайхан байгаад хичнээн сайхан үзэсгэлэндээ төвлөртэй өөгөө тэгштэй бүгдийн цас уулцсан чи тийм эсвэл угийн төрөлхийн сайхан энэ төр байгаад дээрээс нь одоо муухай ааштай ч юм уу эсвэл муухай зуршилтай ч юм уу тий. Эсвэл элдэ янзын ингээд буруу одоо боталтай ч юм уу тий. Хамгийн наацхан байн худлаардаг хүн хуурдаг хөлигтдэг эсвэл одоо хүн итгэж боломгүй ч юм уу тий. Нэг сайхан цэцэг шиг сайхан ирнээсээ итгэхэд бэрх тийм юм бас байдаг штэ. Эсвэл зарим нь болохоор ингээд халтаж боломгүй хөтөн хүн дээр ч юм уу. Ингээд хүний өөрийн хамгийн чухал одоо бусдыг тогтоож байгаа өөртөө ингэж одоо наалт тогтоох гэдэг юм уу та. Тогтоох тэр гол юм нь хүн дотор нь өөрт нь байгаад ах шиг байна аа. Хүмүүсээ тэр талаар дахиад нэг сайн хэрэгцүүлээд бодоорой. Тэг тийм учраас бүгдөө ерөөс гадаа талынхаа зүйл дээр ингээд төвлөрөлгүйгээр өөртөө маш сэтгэлтэй байгаад дотоод зүйл дээр ингээд бүгдөө төвлөрөөд дотоод зүйлийг бол өөрчлөхэд маш их боломжууд орчин үед бий болсон. Тэгэхээр ингээд тэр зүйлүүдийг бүгдээ судлаад ингээд өөрөө өөртөө хувь хүнийгээ хөгжүүлээрээ. За тэгээ энэ дээр яг уу би одоо нэмээд бас нэг холын юм яриад яг уу. За өнөөдөр бол төлгөөнөө минь эмэгтэйчүүд гэдэг дээр бол нэлээд жишээ авч хэллээ. Энэ бол мөн бас ирчүүд, хөвгүүд, тэ залуучууд та нарт бас мөн ялгаагүй адилхан шүү, тэ. Бид нар өнөөдөр залуучууд бид нар ингээд амар фитнесээр хичээлэл амар гоё биеттэй. Энэ бол эрүүл мэндэд утсан зөв л дөө. Гэтэ энэс илүүтэйгээр би жинхэн ирэх хүн мөн үү? Би яг цагаа тулахар яг ирэх хүний гаргадаг тэр ёстой гаргах ёстой тэр байдлуудыг гаргаж чадах уу? Тэ? Дотоод тэр хүн маань хин бэ? Яг өнөөдөр би яг юу ингээд сорилтууд гараад ирэхэд би сэтгэл зүйн хувьд би хэр одоо тэ бэлтгэлтэй байна вэ гэдэг дотоод тэр ирэх хүнээ одоо энэ өөрийгөө хөгжүүлж эрүүл мэндэд анхаардаг шиг тэрэн дээрээ бас маш сайн анхаараа залуучуудаа гэдгийг бол өөрийнхөө зүгээс хэлмээр байна. За ингээд өнөөдрийнхэн подкастыг дуусгая. Эргээгээ дэлгөөнөтэйгөө би дахиад гоё гоё сайхан мэдэж авсан зүйл. Бид хоёр мэдэж авсан зүйлсийн талаар та бүхэнтэйгээ сайхан хууч хөөрнөө. За баяртай. Баяртай.